Алдар 17 дугаар жарны сүрээр дарагч мэх гал морин жилийн сар шины мэндийг дэлгэр сайхан түмэн олондоо дэвшүүлье. Элбэр шүнжигтэй сүүн бурхан чи цэцэг мадан энэ ертөнцид ирсэн ингэв баяр өдрийн мэндийг хүргье гэж хөө баасан хөө улам түүний гэр бүлээс гэсэн хүндэтгэлийг цэрүүлэн уламжлахаар ичээрүүн залгаж бай. Байна уу? Байн сайн байна уу? Сарсан сайхан шинэлж байна уу та? Сайхан сайхан шинэлж байна уу? Сайхан ондом тарган товдоор одоо сайхан хаварж байна уу? Сайхан хаварж байна. За, цэцэг маагч мөн үү та? Тийм байна уу? За, танд алдар 17 дугаар жарны сүрээр дарагч хэмээх гал морин жилийн сар шины мэндийг дэвшүүлье. Гайхам сайхан энэ гал морин жилийнхэн гайхам сайхан шүншиг дээр төрсөн өдөр нь дохиож байгаа танд төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг юуны өмнө дэвшүүлье. Аа, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд минь баярын бэлэг мэндчилгээ илгээсэн байна. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Та минь таамаглаж байгаа хүн байна уу? Аа, хүүхдүүд маань юм болов уу гэж бодож байна. За, тэгэлгүй яах вэ? Элсэн говийн ширхгийн тоогоор иж хідэн бидэд эндүү хайртай. Эвэлсэн сүүх тань залгасан болохоор ээж минь та бурхнаас чэлв. Халуун гэвлээд тань амилсан юм болохоор хайрлахгүй байхын аргагүй юм. Хайрын бүүгээр өсгсөн болохоор тань хаанаас ч байсан өрсөн ээжидэл очноо. Өдий том болцоход байхад өхөөрдөж рэл үнсдэг юм. Өөрийн эрэхгүй сэтгэл нь ялгарч өвөр дээр тань эрхэлмээр болдог шүү ээжээ. Элбэрийн шүнжигтэй сүүн бурхан энэхэн амьдралыг амтлах боломжийг бидэнд олгосон тоомгүй баянтан дандаа төрсөн өдрийн баярыг минь дээжээ. Таныгаан уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөө. Та минь эрүүлэнг сарвал сайхан урт насалж удаан жаргаж урт удаан өрс бидэндэн сургаалan хайрлаарай. Ээжтэй хайртай шүү. Дурсам дүүрэн сайхан баярлаж сар шиндээ сайхан шинлээрээ таныгаа хүндэтгсэн таны үргэлжлэл хөө баасан хөө болон түүний гэр бүлээс гэсэн хүндэтгэл иржээ. Аа, баярлалаа, баярлалаа. Яасан гоё юм бэ? За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та минь харин хайртай үргэлжлэл үрстэй зориулан хэлэх сэтгэлийн таниугийг энэ л мөчид сонсъё. За, за, маш их баярлалаа хүүдээ. Миний хүү хаанта ээжтэй хайртай мундаг хүү шүү. Миний бэрч гэсэн ээжтэй хайртай мундаг охин шүү. Та баяртай баярлалаа миний хүү. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд элбэр шүншгтэй сүүн бурхан ижидэ нэгэн сайхан дуун зацлыг бэлэг барин зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За, тэгье миний хүү. За, дүүрэн бүхнийг ижидэл шүнжиглэн өрөөй. Дүүрэн бүхний минь эхлэл дүүрэн сэтгэлд ижидэн дэндүү хайртай шүү. Зөөлөн дулаан сэтгэл тань зөв бүхэн гурж байг. Зөгнөх сайхан ухаанд тань зөм бэлэг бялгаж байг. Зорисон их үйлсэд тань зол чаргал досож байг. Зориулсан их буянд тань бурхад бүхэн баясаж байг. Намсрай бурхан шигэн уюудун баян тансаг. Найдан жүчигэн өнөр манал бурхан шигэн гэрвлэнх мансшир бурхан шигэн оюулаг байхын онцгой сайхан өрөөлийг ээжидэ. Уюудум хайртай бүхэндэн хүндэтгэж сар шөний мэндийг дэвшүүлж сайхан ээжидэ. Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Амьдрал хайрлсан бурхандаа урс чинь дэндүү хайртай ээжээ. Наран надавч харламгүй насны саягтай үсэлтэн баруун гангийн усаругач ачиг таныг хариулахсан баруун гангийн усаругач ачиг таныг хариулахсан. Ургалдай дуулаач төлимгүй. Цагийн сүдэртэй магнаг тань мянган шон халаараа дулаацууч сэтгэлийг таныг баярлуулсан мянган шон алгаараа дулаацууч сэтгэлийг таныг баярлуулсан. Уйлэрэн хөдөлсөн, өгөгүй ойлгуулсан, хар царан ухааруулсан, сүгэрэн тэдэж чадлаараа биднийг өсгсөн, савин гороо мэдэрч ерөөлөөрөн хамгаалсан ийм ээжтэй байхч мөн ч сайхан да. Насаран зовж араас минь санааширсан, бүдэрхэд минь дүшиж бухимдахад минь аргадаж, буян хурааж бус дэм төлөө насаа нэмсэн ийм сайхан ээжтэй байх мөн ч сайхан тансаглал да. Сайхан залуухан сайхан ичи минь ээ. Таньдан хязгааргүй ихээр хайртай шүү. Хайртай үрсээсэн таньда сайн сайхан бүхнийг ерөн хүсье. Сайхан буянтан ичи минь сайнны ерөөл дүүрч сайн сайхнаар замыг минь мэлаж заяаг минь дөргсөн ерөөл бүхэн чинь биелэн бадарч байхын бэлэгтэй сайхан бүхнийг ичидэн гэрэн хүсье. Эрхэм сайхан жилдэн дэлгэр сайхан байж эрүүлэн хэлбэг хангалуун сансан бүхэн сав дүүрэн бялхаж бодсон бүхэн нь богц дүүрэн бялхаг ээжээ. Хайртай шүү. Миний бидний ичи энэ хорвоогийн хамгийн хөөрхөн ичи. Томоогүй явж боллоо ээжээ. Тоороо буцаж зигс шаргаллаа. Хорвоод намаар ирдгийг мартсан хонгор хүүгээ уучлаач ээжээ. Хорвоод намаар ирдгийг мартсан хонгор хүүгээ уучлаач ээжээ. Зурмгүй хонуусан насаа цэцэг болгонорлоо зул цэцэг шиг залуу нас минь зуунаас л ич хайрлаа. Зул цэцэг шиг залуу нас минь зуунаас л ич хайрлаа. Хорвоод намаар ирдгийг мартсан Хонгор хүүгээ уучлаач ээжээ. За тэгээ сайн сайхан бүхний дээдэг танд болон таны гэр бүл үе удам хайртай бүхэнд хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Элгэрэн хамглан төрлөөрөө дувшин амгалан дүүрэн баяр та. Дүүрэн сайхан шинэлээрээ баяр та. За баяртай баярлалаа. За сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн ичээ шүтэндэн зориулсан үрсийнхэн буян зэ өнө мөнхөд өөтөө дээшээ байх болдгоо.